Тэгэх юм уу та бүхэндээ нэлээд төсөг нэг Баянгор 7 хоногийн тойм хөтөлбөрийнхөө онцлог зочин болон хүргэж байна. Өнөөдөр нэвтрүүлэгт за Баянгор аймгийн засаг дарга Батчаргалыг хөрж оролцуулж байна. Сайн байна уу та? Сайн сайн. Сайхан өвлөж байна. Сайхан өвлөж байна. Сайхан өвлөж байна. За Баянгор аймаг өвлжилт ер нь хэд төвшин явагдчихэв. За хэдийгээр зуршлаг тааруу болсон ч гэсэн ер нь бол энэ 11 12 сард бол харьцангуй бас сайхан дулаахан. Ийм байна. За аймгаар нутгийн хэмжээгээр нэг нийтдээ нэг 800 гаруй иргэн бол алсын отор нутгад бол орхих гэрээр алсын отор нутгад хийж байгаа. За ер нь бол өвлжилт бол хэвийн явагдаж байна. Үйлстэжлийн нөөцийг ч гэсэн одоо аймаг сум орн нутгийн хэмжээнд бол хангалттай бэлдэж авсан. За үйлстэжлийн нөөцийг хангалттай төвшин гэдэг нь одоо тоо үзүүлэлтээр утгах юм бол хичнээн төөргөөр одоо бас үйлстэжлийн нөөцийг бүрдүүлээд байна. За өнгөрсөн жилийн үйлстэжлийн үлдэгдэл 180 гаруй сая төгрөгийн үйлстэжлийн үлдэгдэл байсан. За энэ нэг юм бол онцгой хэмжээ хаан хурлын хөрөлдөөр шийдвэр гаргаж хөнгөлтөө өнөр буюу анх авч ирсэн үнээс хоёр дахин бага өнөр бол одоо нийлүүлсэн байгаа. Монгол Улсын засгийн газраас үзүүлсэн санхүүгийн дэмжлэгийн хүрээнд нийтдээ 496 сая төгрөгийн үйлстэжлийн нөөцийг бол бэлтгэж байна. Тэгэхээр зөв бол энэ оны хувьд бол нийтдээ бараг бид нар 700 орчим сая төгрөгийн үйлстэжлийг бэлтгэж зармыг нь одоо олсмолчдынхаа гар дээр хөвлөд. Урд онуудад ер нь 700 орчим сая төгрөгийн үйлстэжлийн нөөцийг Баянгор аймаг бүрдүүлж ирсэн юм болов уу? Ер нь бол жил жил тарилцаа илгүүл байдаг. Гэтэл дээд нь нэг 200 орчим сая төгрөгөөр л үйлстэжлийн нөөц бүрдүүлдэг байсан. А энэ жил засгийн газрын одоо дэмжлэгтэйгээр бол бид нэр энэ хэмжээний хэрэг хэмжээний хөрөнгө оруулалтыг үйлстэжлэлд гаргалаа. Өнгөрөх өдөр Баянгор аймгийн иргэн төлөөлөгчдийн хурал ээлжид 8 дугаар хуралдаанаа хийлээ. Үндсэн тав асуудлыг авч хэлэлцсэн Баянгор аймаг иргэчл 2018 оныг аялал жуулчлалыг дэмжих чиг болгон зарлалаа л да. Ямархоо бодлохоор дэмжиж гэж байгаа юм аялал жуулчлал. Манай аймагчин бол тэг аялал жуулчлалаар дамжуулаад маш их одоо орлого арах иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх юм өргөн боломж бол байдгаа. Тийм ч учраас бид нэр аймагийнхаа засаг даргын дэргэд бол одоо аялал жуулчлал албыг байгуулсан. За нэлээдгүй бас чангуу үр дүнтэй нэгжлийг өнгөрөөж байна. Одоо харин энэ үйл ажиллагааг улам эрчимжүүлж 2019 оны аялал жуулчлалыг дэмжих аймгийн жил болгож зарлаж байгаа. 18 оны. Тэгэхээр 18 онд бол ерөөсөн Баянгор аймгийн ард дэргэдийн хөв дээр ч тэр холбогдох төрийн бас төрийн байгууллагын хөв дээр ч тэр аялал жуулчлалаар амьсгалсан жил болно гэж харж байна. Ер нь бол бид нэр гоёхан чиглэлийг түлхүү барьж авч байгаа. Энэ жилийн хөв дээр гол маршрут бол бид нэр Шаргалзууд, Богод, Баянлаг гэсэн маршрутыг бий болгоё. Энэ маршрутыг Өвөр хангаар болон Өмнө говийн жуулчны маршруттай холбох хүсэл сонирхол байгаа. Энэ чиглэлд бол бид нэр аялал жуулчлалыг бол нэлээд идэвхтэй хөгжүүлнэ. Энэ одоо аялал жуулчдад үйлчлэгээ үзүүлдэг ресторан, тэмээ одоо бүгдийн зочд буудал гэдэг юм уу. Энэ бүх байгууллагуудыг аттестачлах, за ажил мэргэжлийнх нь хөвдөр дэмжиж туслах, уралдаан зарлах гэдээ олон олон ажлуудыг бол аялал жуулчлалын хүрээнд хэрэгжүүлнэ. Ингэснээр манай аймагт бол одоо хоцрогдоод байдаг энэ шинэ бүтээгдэхүүн бий болж аялал жуулчлал гэсэн бүтээгдэхүүн жинхэнэ утгаараа хөгжих. Энийг дамжиж бас одоо нутгийн иргэд аялал жуулчлалаар дамжуулж одоо мөнгө олох, орлого олох ийм боломж бол цог нэж өгч байгаа маа. За иргэний төлөөлөгчдийн хурлаар үндсэн чиглэлээ батлаа 2018 он Баянгор аймгийг хөгжүүлэх, нийгмийн эдийн хөгжүүлэх үндсэн чиглэлээ батлаа. Тэгэхээр үндсэн чиглэлийг ер нь ямар агуулгаар боловсруулах? Бүх сум, орон нутаг, төрийн захиргааны байгууллагуудаас санал авсан, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бас санал авсан. За мөн одоо иргэдээс авсан саналыг эренбилж, тэр эренбинд тусгацсан гол гол ажлуудыг бол энэ үндсэн чиглэл дээр бол хэрэгжүүлэх ажлаар хамжирхэн төлөвөндөл оруулаад явж байгаа. Зорилттой ажлаар хамжиуд маань бүгдээрээ 8 орнгийнхаа хүчлийг түргэсгэх. За иргэдэд ая тухтай амьдрах нөхцөл болцоог нь бий болгож өгөх, иргэнээ хөгжүүлэх, иргэнээ ажилтаа орлоготой болгохт бол бүх ажил чиглэгдэж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол бид нэр олон олон ажлыг бол төлөвлөсөн. Хамгийн одоо анхаарлын төвд байдаг хүн амын төвлөрөл хамгийн их байгаа. Хамгийн их асуудал дагуулдаг аймаг сум бол яхахгүй Баянгор сум, Баянгорын төв гэдэг утгаараа. Зөвхөн одоо энэ төв дээр гэхэд бид нэр хүүхдийн тоглооны талбай байгуулах. Нэг ялангуяа одоо олон жил нь суурсан энэ одоо суурьшмал байдлаас шалтгаалаад өнөөдөр
гашаанда нойлох газар болсон байна манай иргэд. Тэгэхээр зэрэг энэ одоо стандарт нойлтой болгох энэ асуудлыг шийдвэрлэх асуудлууд орж ирж байна. За мөн одоо энэ хуучны байранд дулаан хамгийн их алдагдaltaй. Тэгээ одоо даруйхан засж авахгүй цаашид одоо ашиглалтаас гарах ийм аюул эрсдэл дагуулж байгаа одоо таван байран дээр аймгийн орон нутгийн төсөв хөрөнгөөрөлтөө нийтдээ жишээ зөвхөн таван байран дээр 600 сая төгрөгийн хөсөр гаргаж байрыг засах энэ дулаалах төгчүүлэх арцын төгчүүлэх ийм ажлууд бол хийгдэнэ. Энэ өөр ногоо хөшлийн бодлогот үйлдэж байгаа. Энэ жилийн туршлагаас харахад бол одоо чинь яотын цагааны барилгууд эргээд маш их амсайтай байгаа. Тэнд аршин суудаг иргэдүүд нэгдүгээрт маш тулаахан басан. Маш тулаахан басан. Ингэснээр нөгөө дулааны үйлдвэрлэл эрхэлдэг компаниуд дулаан алдалт их байгаад амархан одоо халаалтынхаа усан хөрдөг гэсэн одоо бол баг хөрөхгүй шахуу иргэд. Тийм. Энэ одоо боломжийг бий болгож байгаа өөрөө энэ бол тогтвортой. Тэгээд энэ ногоо хөгжлийн бодлогод бол илүү нээцсэн учраас бол бид нэр одоо бүр ерхэн 4 жилийн хугацаанд ээлж дараатайгаар бүх хүчний орон сууцнуудыг засварлаж зарим нэгэн шинээр барьж одоо дуусгана гэж зарж байгаа. За аймгийн төвдөр бас нэг ажил бол хоёр чиглэлийн томхон ажил байгаа. Энэ замын ажил байна. Аймгийн орон нутгийн өөрхөн төсвөр нийт 380 сая төгрөөр 1 км зам барина. Түүний зэрэгцээ бүх замтай одоо уулзж байгаа ийм салбар замыг бол одоо ээж бүрэн төгчүүлэх гэж байгаа. Маш гоё гэрэлтэй. Тэгээ одоо аюулгүй байдлын нөхцөл байдлыг хангасан яг ууны замтай ногоон байгууламжтай байх чинь энэ дээр бол нийтдээ бид нар нэг 74 сая төгрөг чинь төсөөлсөн байх чинь хөгжлийн хөтөчдөд бүтцгээд хужим одоо годомж төсөл гэж нэрлэгдэж байгаа. Энэ төслийн хүрээнд бас бид нар нийтдээ улсын цэвэрэн гоолтой нэг төрөм төгрөгөөр 2 км орчим болох уу энэ замыг бас хийлгэхээр сэнсүр одоо суйрлагдсан байгаа. За мөн одоо Баянгол сумын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх энэ дотроо энэ одоо нийтийн эзэмшлийн газар буюу цаашид байшин барилга барихгүй ийм газрууд дээр ногоон байгууламж зүлэгжүүлэх юм шиг. Энэ ажил дээр гэхэд одоо жишээ нь 150 сая төгрөгийн их үсвэрийг бол тусгаж өгсөн гэж. Гэх мэдчлэнгийн олон алгын ажлууд байгаа. Хөдөөт ч гэсэн бид нэр бас нэлээд байгаа ажлууд үл хийхээр төлөвлөж байна. Нэг ялангуяа одоо үлийн цаг авахтна гэдэг одоо том аюул байна. Үндсэндээ одоо манай дундын бүс нутгийн буюу Үлзит, Баяовоо, Эрдэнцэг галууд, Эрдэнцэгтээ урд хэсэг гээл тэгэл цаашлал хүрээмэл бууцгааны чиглэлээс одоо үлийн дэдэгдсэн зуутын гамшигаас илүү гамшигийг үндсэндээ ягаад үзүүлж байна. Тэгэхээр энэ чиглэл дээр бид нэр эхлээд төвөөхөн бүс нутгийн хэмжээ нь бол үлийн цаг авахтантай тэмцэхээр урд урд нь бол жилд нэг 50 сая төгрөгөлт өгдөг байсан. Тэр нь хаач болдгоос юм бол энэ жил бид нэр одоо орнд төсөс 150 сая төгрөг тавьж энэ одоо үлийн цаг авахтантай тэмцэх юм ажил залтуурхад төлөвлөж байна. За мөн одоо нийтдээ бол эрхчлэл бол бид нэр 16 хотгийг улс юм бол орнд төсөс хөрөнгөөрлтөөр гаргана гэсэн ийм тооцоолыг хийж байгаа. Төлөвлөж байгаа ажил болгон бол ерөөсөө иргэдийн хаал амьдралын чанартай өлч тоглох гэсэн ийм л гол зорилго болгож хамсаа. Ер нь одоо төрийн байгууллагын мэрэгжлийн гэдэг ч юм уу аль албан авчиг дэмжсэн төсөл хөтөлбөр дэд хөтөлбөрөд бас нэгэд хэрэгжих байх гэж бодож байна. Бид нэр үндсэн чиглэлд хэрэгжүүлэх ажиллах хэмжээний зардал гээд нэг 200 сая төгрөгийн их үсүүд тусгаж байгаа л да төсөлдөр. Ягаад гэвэл энэ олон улсын хурал засгийн газраас батлаад батлагдаж орж ирдэг хөтөлбөрүүд байна. Ангийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлагдаж хөтөлбөрүүд байна тийм. Яг нь энэ удаагийн энэ үндсэн чиглэл бол урд уртаас нэг онцлог байгаа. Энэ нь бол бүх энэ дээр туссан ажлууд их үсүүд. Тус бүртээ. Бүгдээрээ одоо улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар гээд бүгд их үсвэртэй санхүүгийн их үсвэртэй. Санхүүгийн их үсвэргүй ер нь бол тооцоолгоогүй тийм ажлууд бол ер нь байхгүй гэж хэлж байна. Сүүлд нь одоо манай арчсны бүлгээс одоо бас нэг оруулж ирсэн нэг 7 ажил дээр нийтдээ 150 сая төгрөгийн санхүүгийн их үсвэр шаардлагатай болсон. Энийг бол хурлын төлөөлөгчд хэлцэж байгаад бол энэ тендер хэмнэлтээс тийм ээ энэ
Улсын бол орон нутгийн сүрэнг оролтоор хийгдэж байгаа ажлууд тавьчихсан үед дандаа тендерээр сонгон шалгалт явагдаж учраас бас хэмнэлт гардаг. Тэр хэмнэлтээ санхүүжүүлээ гэж шийдсэн. Тэгэхээр энэ дээр туссан бүх ажлууд бол өөрөөр хэлэх юм бол дандаа санхүүгийн хөс хөрөгтэй гэдгээр онцлог. Төрийн албаа хаагчдад гээл тэгж байна. Нэгдүгээрт нь энэ дээр ямар дэмжлэг үзүүлэх хэрэгтэй зэрэг улсаас ипотекийн зээлд хамруулж энэ одоо баригдаж байгаа барилгуудад хамруулж байгаа иргэдийн ипотекийн зээлд хамруулах талаар бас Усыг хурлын гүчүүдэд бас санал тавиад явж байгаа. Тэр албаа хэчтэд орон суусны нурагталтанд нэг удаагийн дэмжлэг гэдэг бид нэр бас орон нутгийн хөгжлийн сангаас бас нэг 100 сая төгрөгийн хөөсөр асуудлыг тавьсан. Гэх мэтчлэнгийн л одоо ажил арга хэмжээнүүдийг энэ төрийн байгууллага тэр албаа хаагч заа тэгэл ингээд эргэж руугаа чиглэсэн ийм одоо олон олон ажил төсөл арга хэмжээнүүдийг бид нэр яг их хөөсөртөө нь энэ ажил үндсэн чиглэлтэнд тусгаж гүйсэн. 2018 оны төсөв маш амжилттай батлагдлаа. Маш их оронтой тоо яригдчихаа. Тэгэхээр зөвхөн төсвийн талаар та бас тодорхой мэдээлэл маань өгсөчтэй. 2018 оны төсөв бол хоёр хөсөс бүрдэж байгаа шүү дээ. Нэг нь бол улсын төсвийн орлогоос улсаас өгч байгаа дотаац санхүүгийн дэмжлэг, нөгөө нь бол аймаг орон нутг өөрөө бүрдүүлж байгаа орлого тийм ээ. Хоёр хөсөс. Тэгэхээр энэ жил бол бид нийтдээ бол 65.9 тэрбум төгрөгийн зардалтай үйл ажиллагаа явагдана. За, энэний болохтой зэрэг үндсэндээ 38.9 сая төгрөгийн болохтой зэрэг бол дандаа босгоо зориултын шилжүүлгийн байгууллагын зардал ажиллагаа явагдана. Энэ болохтой зэрэг бол сургууль байна, цэцэрлэг байна, нэмлэг байна гэдэг. Энэ бол дандаа одоо төсөвт байгууллагуудын гэсэн үг. Аймаг бол өөрөөгээ одоо санхүүжүүлдэг их усүрээр юм бол одоо жишээ нь Наймын орон нутгийн төсөвт байгууллагууд гэж ярддаг. Энэ одоо бүхшдний сумдын аймгийн хэсэг дөрвөн тамгийн газрууд байж байна. Хямчлалтын байгууллагууд байж байна тийм ээ. Өөрөлдөхөн санхүүгийн аудитод хэлцэгтэй байгаль орчмын хэлбэрчлэлийн газар гэдэг юм уу. Дээр нь халамжлахтай зэрэгс халамжийн зардал бас аймаг орон нутгийн төсөв дээр сууж байна. Энд бол нийтдээ 18 орчим тэрбум төгрөгийн их ус хүрээг бүрдүүлэхээр орон нутгаас энэ орон нутгийнхаа төсөв буюу энэ одоо 18-19 орчим тэрбум төгрөгийн энэ орон нутгийн төсвөөс бид нэр эргэжл өрснө 11 тэрбумын бүрдүүлэхээр өчигдөр одоо батлагдлаа. Нийт одоо татварын орлого тал дээр аваад үзэх юм бол бид нэр 8.5 орчим тэрбум төгрөгийг бол яг одоо энэ татвартай холбоотой энэ одоо орлогоосоо бүрдүүлнэ. За, орон нутгийн өмчөд өмчө оролцоотой аж ахуйн нэгжүүдийн буюу тэндээс одоо орж ирэх аймаг орон нутгийн одоо орлого оруулдаг. Тэр орлого нь шинэ Корм нутгийн О гэдэг одоо орон нутгийн өмчө оролцоотой компани байгаа. Энэ компаниас шинэ 250 сая төгрөг. За, Хамгийн өдөр компани тэр одоо хайгдашлааны 20% бас одоо аймаг эзэмшдэг. Энийн орлого бас 250 сая төгрөг. Ингээ орон нутг өөртөө бас нэг юм орлого тавьж өгч байгаа. За, дээр нь 2 тэрбум 180 сая төгрөгөөр уулуурхайн компаниудаас орж ирэх орлого гэж төлөвлөж бас одоо өчтөр хамгийн эрэг дуурал батллаа. Улсын хурлаас бол манай аймагт бол нийтдээ аймгийн маань өөрөө орлогыг болохтой зэрэг бол 7 тэрбум орчим төгрөгөөр батлчихсан шүү дээ. Сая аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурл хуралдаад 4 тэрбум 182 сая төгрөгөөр илүү одоо батллаа. Тэгээ энэ давж байгаа орлого болгоно, энэ илүү орлого болгоно л үүний одоо жишээ нь 1 тэрбум 200 гаруй сая төгрөгийн жишээ татварынхаа орлогыг нэмэгдүүлж байгаа. Бүхэл нөөц бүхэл олох орлого боломжтой орлого болгоно гэдэг нарийн тооцчил энэ тооцоонууд гаргаж ирсэн. Хорлд өрхөн байрж одоо мэдсэн. Нэг одоо тэмдэглэж хэлэх зүйл бол аймаг байгуулагдсан цагаас хойш нийтдээ одоо 2 оронтой тэрбум гэдэг одоо тоон хатсан юм төсөв одоо баталж байгаа. Өмнө нь бол аймаг орон нутгийн хөврийн төсвийн орлого бол хамгийн ихдээ өнгөрсөн жил 9.6 тэрбум төгрөг баталчихсан санагдаж байна. За, энэ жилийн хувьд бол аймаг бол 11 тэрбум төгрөг. Тэгээ энэ одоо юу илэрхийлж байгаа вэ гэхдээ зэрэг бол орон нутг эдийн өөрхийн орлогыг л одоо бүрдүүлээд байна гэдэг бол ингээд явсаар бах юм бол цааш та орон нутг
улсын төсөөс татацхгүйгээр өөрхийн одоо бүх үйлчлэгийг санхүүжүүлэх юм боломж үүдэж байгаа. Нөгөө талдаа энэ орлогын одоо дийлэнх нь аж ахуй нэгж байгуулах хувийн орлогын албан татвараас бүрддэг учраас энэ тоо хэдий ч нэгсэн төдий ч нэ манай нутгийн одоо иргэд цалин хөзтэй ажилтай орлоготой байсан байна гэдгийг илэрхийлж байгаа үзүүлэлт байхгүй. Тэгэхээр зэрвэл энэ бол яах аргагүй орон нутгийнхаа одоо төсвийн орлогыг одоо 2 орнтой тэрбум гэдэг том 11 тэрбум гарын төлгөөр одоо болгоно гэдэг үл энэ бас маш сайн үзүүлэлтээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах ажлууд нэмэгдэж байгаа. Өнгөрсөн жил 3.7 тэрбум орчим хөрөнгө улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ажил хийжсэн бол энэ жил 16 орчим тэрбум төгрөгөөр улсын төсвөөс санхүүжүүлж нийтдээ 23 төсөл ажил арга хэмжээг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шийдгэр болж байгаа. Улсын төсвүүдэр одоо үндсэндээ өнгөрсөн жилийнхийг бодох юм бол өнгөрсөн жилтэй харьцуулахад 4.5 дахин одоо юм хөрөнгө оруулалтад нэмэгдсэн гэдэг бол энэ бол шууд хурлын гүшүүдтэй холбоотой. Аймгийн удирдлагууд тас хамгаалалт. За тийм тэгэл яг аймаг орон нутгийн удирдлага улсын хурлын гүшүүд хамтраад одоо тухайн тойрог зайлшгүй хийж хэрэгжүүлэх шаарлалтаа байгаа ажил арга хэмжээнуудыг холбогдох одоо яамдд нь тавьж төвтэй хөөцөлдөж ингэж ажилласны хүчин тал ажил бүтдэж байгаа юм л да. Энэ дээр бол одоо жишээ нь 2 сумын засгийн даргын хамгийн газар шинээр өргөтгөн. Баян Онгор сумд одоо 2 7-р баг дээр 280 хүүхдээ хүчин чадалтай цэцэрлэг, Баян Гов сум дээр цэцэрлэг, за 3 сум дээр соёлын төвийн шинээр барьхаар, за мөн одоо нэг сум дээр одоо татуур байр гэдэг юм. Тэгээ одоо зам талбай эн дотор бас нэг онцлох ажил нь бол олон жил яригдж байгаа. Үй үеийн одоо аймаг өнгөтгөө удирдлагуудын одоо толгойн өвчин болсон нэг асуудал болсон. Энэ 279-р орны байдаг когтлогоон дундах гэж ярьдаг. Алуутыг хавцалч гэж яриад байдаг. Тэгээ энэ одоо асуудал шийдэгдэхээр болж байгаа. Энэ дээр хурлын гишүүд байна. Тэр 2.4 тэрбум төгрөгийн хөрөнгө хөсөлт сольж байгаа. Тэгэхээр голоороо замтай болох нь. Тэгэхээр голоороо замтай бол. Энэ жил бол энэ жилийн төсөв дээр бол зөвхөн 75 болгох нөгөө юугийн яах ажлууд хийгдэн дараа жил бол дээр нь замын барих ажлууд хийгдэн энэ зам нь тустай юм байгаа шүү тийм ээ. Тэгэхээр зэрэгвэл энэ жил бол үерийн одоо хамгаалалтын 75 болох сувх шуудуудаа болох ажлууд бол ирэх жил бол одоо энэ аймгийн төсөвдөр сууж байгаа. За мөн одоо маш их аваар гардаг байсан за үлцэтийн уртлын одоо 4.6 км зам байгаа. Энэ дээр одоо бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бас шорон хэсгүүдэд хатуу хөлтэй болох ийм ажлууд бол хийгдэх нэ. Тэгэхээр гэх мэтчлэнгийн бас одоо олон олон ажил өрнсөн ийм эрхчил бол ийм жил байх нь. Аймаг өөрөө бол нийтдээ орон нутгийнхаа хөрөнгө оруулалтаар нийтдээ 44 зорилттой ажил арга хэмжээ хэрэгжүүл. За одоо жишээ нь 20 орчим гэдэг аймгийн төвдөр гэхэд 20 орчим бид нар барих юм. За Баян Онгор аймгийн хэмжээнд жишээ нь 7 одоо багийн төвгүй байдаг. Тийм ээ нийт одоо аймгийн хэмжээнд аваад цэгэн бол нийт 104 багаас 3 нь одоо айлд хурлддаг багийнхаа хурлыг хийдэг. Тэгэхээр зэрэг энэ одоо энэ 7 багийн одоо 3-т нь бид нэр эрхчил багийн төвтэй болгож өгч шинээр барих гэж байна. Тэгээ энэ дан ганц багийн төвхөө бас одоо багийн аюулгүй нөхцөл буюу үүсгэжэл хадгалах ийм нөхцөл склаттай байхаар бас зурдсан хийлгээд энэ дээр бол одоо нэг баг дээр ихэд 90 сая төгрөг тавьж байна. Шинжил сум дээр гэхэд бас үндний маш сайн чанар болсыг одоо бас сум орны төвдрлүүд нь гарах болсон юм байна. Төгсөг компаниар таавалгад болсон баг маш сайн чанар болсон. 3.5 км зайтай. Энэ одоо үндний усын иргэдэнд төхүүлж өгөх цахилгааны хүсэл шугамшилжээ хийх гэдэг энэ ажлууд одоо жишээ нь болсон байх жишээтэй. За Баян Онгор аймгийн 5-6 дугаараа гээд төрхийн имлэг шинээр барьж гэж байгаа. Одоо энэ дээр 170 сая төгрөгийн их үсвэр туссан. За Баян Онгор аймгийн ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд 150 сая төгрөг. За мөн энэ иргэдийн одоо толгойн өвчин болоод байгаа энэ стандарт нойлтой болох асуудлууд дээр бас одоо 70 сая төгрөг гэдэг юм. Гэх мэтчлэнгийн
нийтдээ 44 зорилттой төсөл ажил арах хэмжээг бид нэр зөвхөн орон нутгийн хөгжлийнхээ сангаар хийнэ. Энэ орон нутгийн хөгжлийн сангийн чинь гол их үүсвэр нь улсын төсөөс олгож байгаа санхүүгийн дэмжлэг, дээр нь уулархан компаниудаас оруулж байгаа хандив дэмжлэг төлцөөр бид нэр ийм ажлуудыг хийх. За дээр нь бас замын сангийн хөрөнгө оруулалтаар бид нэр бас нэлээдгүй ажлуудыг зам даваануудыг одоо цэсээ сайжруулах хэмжлэг мэтчлэнгийн бол ажлыг хийе. Мөн одоо энэ утаг бууруулах чигдээ хөрөнгөн дээр бол бид нэр бас 3 6 дугаар багийн хэмжээнд яг одоо энэ амжилт хэрэгцсэн уу 4 дугаар хэрэгцсэн баг хэрэгцсэн шиг ийм цахилгаан хаалгаар хангах юм боломж шугамхын чадлын сайжруулна. Тариф ухаалагт холбоор сойрлуулъя гэж байна. Тариф ухаалагт болон смарт холбоор. Ингэснээрээ бас одоо шөнийн цагт нь одоо маш бага хөртөг зардалтай гэрээ одоо дулаахан байхын боломжтой болсон зүйл их. Нэг цахилгаан хаалгаар дээр ойролцоогоор 30 сая төгрөгийн хөнгөлтийг үзүүлэх гэж байна. Нэг иргэн одоо 200 сая төгрөгийн үнэтэй цахилгаан хаалгаар авсан байх юм бол тэрний хөнгөлттэй үнээр авах юм. 30 сая төгрөгийн одоо шууд амнаас олгоно. Тэгм учраас бол иргэд үл энэ тал дээр бол өөрснөө санаачлагаа хөдөлთა авалт хийх нэг шаарч байгаа. Бас бид нар одоо нэгэнд иргэдэд байна бас тийм хэмжээний мөнгө бэлэн гар дээр нь байхгүй тодорхой юм чинь. Банкуудаа хамтарч лизингээр бас лизингэд хамруулъя гэсэн энэ хэлбэрээр мөн ажлыг хийх харцсуулаа явж байгаа. За, нэг ядуу эмзэг бүлэгт чиглэсэн нийгмийн халамжийг нэмэгдүүлэх гэсэн зүйл залтай байна л да. Энэ талаар бас тодруулж байна. 17 онд хийгдсэн энэ нөгөө хамжиргааны төвшин тогтоох судалгаан дээр үндэслээд энэ зорилттой бүлгүүд буюу одоо төрийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай байгаа иргэдэд бид нэр тодорхой тодорхой төслүүдийн хүрээнд бол одоо дэмжлэг тусалцаа үзүүлдэг. Одоо чинь хоолт хичээлийн хөнгөлт байт юм уу гэх мэтчлэнгийн энэ байдлууд дээр нэгдүгээр нь анхаарах гэж. Хоёрдугаарт нь үнэхээр өөрийн одоо орон гэр байхгүй бид нар орон гэртэй болох үйл ажиллагаа бол өргөжлүүлээ хэрэгжүүлээд явна. Зөвхөн одоо энэ 2017 онд гэхэд бол төрийн байгууллагуудын албан хаагчдаас өгсөн хандив дэмжлэг, за тэгээд орон нутгийн өмчлөг, коронавигийн дэмжлэг үйлчлэгэрэгэд нийтдээ одоо 45 иргэнийг бол одоо бас шинэ гэртээ болгосон байдаг. Энэ цаашлаа бас өргөжлөөд явна. Нөгөө талдаа бас энэ өөрийн одоо ажил төрөл байхгүй ийм одоо зорилттой төрхүүдийг бид нар бас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хүрээнд бас нэг хэсгийн одоо ажилтаа болгоно. Нөгөө хэсэг нь бас өөрийн гашааны газартаа болгоод тэгээд тэр гашаанд чимс чимсгэн тариалдаг ийм боломж нь олгож хэрэгэж. Энэ дээр бид нар чинь 50 сая төгрөгийн хөсөл суулгасан л да. Тэгэхээр энэ 30 айлыг сонгож аваад бас одоо энэ жилийн нөгөө 30 айл дээр гашааны газар болгоо, гашааг нь хатгаж өгөөд газрыг хангаж өгөөд үр тарианых нь одоо юу өгөөд тэгээд тэр үед маань сая өрд өнөө нэр ямар хөө гарсан байна. Намрын ногоо өдрүүдээр айл болгон тэр 30 айл бүгдээрээ хүнсний ногоо зараа суулжил. Маш их сэтгэл хангалуун байлаа өөртөө бол. Шуудаа шуудаа дөмс уцраа тавьсан, байцаа уцраа тавьсан, лууган уцраа тавьсан. Тэгээ энэ жил бол одоо тэр 30 айл дээр бол яг жимс жимсгэн тариал. Бид нэр яг жимснийх нь модын очиж байгаа. Яг мэрэгчтэй үнээр байлгаж байгаа суулгуулна. Тэгээд одоо өөрснөө арчилт олдоод тэгээд тэр жимс жимсгэн ургуулж байгаа зах зээл дээр гарах. Ашиг орлого. Юм боломж олцгоо бүрдүүл. Ер нь сумдын цэглэл бол бүрэн эрхийнхэн 4 жилийн хугацаанд жилд нэг 20 айл таанар нэг ядаж малжуулаад байт юм уу? Тийм ээ. 20 өрх айлын амьдралын асуудлыг шийдэж яваад байгаа гэсэн. Манай сумдууд бас энэ талаар идэвхтэй явж байгаа. Тэгээд зэрэг нэг сум одоо нэг дарга өрхөө одоо нөөцөө зохион байгуулах хаяас чадвар ашиглаж хагаад 20 өрх айлыг л малжуулаад байхад тийм ээ 20 өрх айлыг л малжуулаад байхад тэр сум 80 өрх айл бүтэн 4 жил явагдсан. Аймгийнхаа дүнгээр аваад өгөх юм бол бид нэр 20 сумтай гэж бодоход тийм ээ 1600 өрх айл дээр бодиттой дэмжлэг үзүүлж чадсан байх нэ. Яг тэрнтэй адилхан бид нэр энэ жил одоо 100 малчин өрх малжуулагчдад 100 малжуулсан бол дахиад ирэх жил бас энэ дээр 100 малчин өрх малжуулна гэж хөрөнгө их ус нь бол суцсан гоо сайд төрөх суцсан. Төрийн байгууллагын ажил албаа авчтай ажиллаа одоо ажиллаа хэвээ явуулах боломж төслөөр нь хангах гэдэг ч юм уу. Одоо техник тоног төхөөрөмж парк шинжилтээр асуудал үүсэж идэхгүй 2018 онд. Одоо юу гэдэг 10 11 оноос хойш бол Монгол Улсын эдийн засгийн нэг хэсэг сайхан тэлж
эрчимтэй өсөж байгаа 15 оноос эхлээ буурчлаа да тийм ээ. Тэгээ харамсалтай нь одоо энэ 12 13 14 оны үеийг тэр төсвийн өндөр өсөлтийг энэ төрлийн байгууллагын үйл ажиллагаа чадварсуулах талаар ашиглаж чадсан галтлаа да. Тэгээ одоо бол ерөөсөө бүх багийн эмч нар явна. Бүх багийн дарга нарын мотоцикл үндсэндээ одоо 2 3 хон сундаас босоод бүх засаг дарга нар унаагүй. Ингээ хөдөөгөр явж байгаа сундын засаг даргын тамгын газар орохоо нэг яажсэн юм бисэн байшин л сууж штэ. Олон таван сум байгаад заашгүй шинээр барих. Харин энэ жил сүн сүрэн оролтоор хоёр асуудал нь ши хоёр сумын одоо тамгын газрын барилга асуудал шийдэгдэж байна. Өрөөнд нь яваад орно одоо аль хэдийн өнөх юм гэдэг. Тэр социализм үеэс л ашиглагдаж ирсэн зарим төвч хэрэгтэй сууж байгаа штэ. Гэхдээ ширээгээ сольждаг юм хэвчих мөнгө байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар бас энэ чиглэл дээр бол нөлөөлөг бас хөрөнгө оруулалт болгоод тавьж байгаа. За бид нэр энэ жил одоо Монгол улсын засгийн газрын хэрэглэх газрын дарга замдагчдар сайд гэхэд сая 3 суман дээр нэг суман дээр 35 сая төгрөг шийдэж өгч байгаа 105 сая төгрөг унаатай болоо гэдэг унаагийн шинжилж өгөө гэдэг. Энэ дээр нь орон нутгийн өөрөө бас төсөвхийн дотоод хөсөлөд арчиад 15 15 сая төгрөг нэмээд нийтдээ 50 сая төгрөгөөр одоо жарээс гэдэг унаа гоцрогдчихлоо шүү дээ. Бензин зардлах шаардлагатай амархан өдөртөг 3-4 жил байна шүү дээ. Фурго одоо 15 зарим сумд фурго авсан юм. Нөгөө болсонгтой фурго гэж яриад байгаа юм л да. Нөгөөх нь нумтай. Манай хөдөө гэрхэлтэй байж таардаг. Бүрштэй. Тэгээд нум тавьчдаг зэрэг араа мөн уурчдаг гэдэг ч юм уу. Тэгээд амархан өдөртөг. Тэгэхээр зэрэг бид нэр одоо энэ Монголд яваагүй. Гэтэ орж ирсэн. Энэ одоо хөдөө туулах чадвар сайтай ийм одоо джип машинуудаар бас парк шинжилтийн хийгээд энэ жил 3 сум замдагчдаар сайттай хамтраад шийдвэрлж байна. За дараа нь 5 сум дээр бас одоо паспорт нь 50 сая төгрөг нийтээ 250 сая төгрөг ор унаагүй явуулах гэж байгаа сумдынхаа дараа нь парк шинжилтийн хийж өгч байна. Бүх одоо үлдсэн энэ бид нар энэ жил бас нэг 30 гаруй багийн эмч нарыг унааж уулсан байсан. Цөөхөн эдэн багийн дарга нарын мотоциклыг шийдсэн байсан. Энэ жил ерөөс унаагүй байгаа. 2011 онд үлээ нам хурлын дараа байх үед л өх сумынхаа эмч нар багийн дарга нарынхаа мотоциклыг шинжилж өгчөөсөн. Тэрнээс хойш байхгүй. Тэгэхээр бид нэр яг энэ үйл ажиллагаанд зориулад бас нийтдээ 130 гаруй сая төгрөгийн их үсвэр тавьж бүх сумдын багийн дарга нарын унааг шийдэж өгч байгаа. Баян-Онгол сумд ихэд одоо унаатай багийн дарга нэгч байхгүй. Яг унал таваргаад. Энэ асуудлыг бол одоо Баян-Онгол сумыг төсөвдөө суулгаад багийнхаа дарга нарыг унаатай болох асуудлыг заавал шийдэх гэж байгаа. Энэ нь жижиг юм шиг юм шүү дээ. Бензин байх иддэг ийм машин байхын зүтэлтэй. За нөгөө талаас бас компьютер техник төрөмж хөрөнгө шинжилгээд ерөөсөө хийгдэв үе. Энэ жил аймгийн судалгааны тамгын газрын хэмжээнд төрийн байгууллагуудын хэмжээнд бас энэ үйл ажиллагаанууд дээр бүх багийн дарга нарын компьютерыг солиж өгье гэж байгаа. Өнгөрсөн жил бид нэр 37 багийн дарганы сайт компьютерыг энэ одоо 2017 онд солисон. Одоо ирэх жил бол мөлтсөн бүх багийн дарга нарын компьютерч болъё гэж байна. Тэгээд энэ засаг даргын тамгын газруудыг өөрснөө тавилга тоногч хөрөмж одоо юугаа ах өөрснөө шийдэрэгэд шинэ засаг даргын тамгын газар дээр нь одоо тус бүрт нь 5-5 сая төгрөг тавьж байна. Сумын засаг дарга нар гэж үнэхээр өргөдөлттэй асуудал байдаг. Төсвөө хөрөлдөдөггүй. Ихэнх одоо ажиллаж байгаа ажилтаа алба хаагч нь дандаа нго босоо удирдлагатай байгуулга томил чөлөөлдөг. Тэднэрт одоо үүрэг өх ирэх байдаггүй. Аргал тийм шүү дээ. Тэгээд мөнгө төсөв мөнгөний хөрөлцөөгөө асал одоо нэг бүхэл бүтэн сум удирж байгаа хүмүүс ч зовлон ирсэн иргэдээ сухуулал зөндөөлөх асуудал орж ирж шүү дээ. Тэгтэл урд урд жилүүд дээр бол 3 сая төгрөг л тавьж өгдөг. Засаг даргаа нөөцрөх шүү гэдэг. Тэр нь хаанч өгдөг. Нөгөө суманд үйлчилж явж байгаа цагдаагийн карбоных нь бүх зардал гэрэл цахилгаан халаалт үр цагдаа нарын одоо тэр унааны бензин шатууны асуудлыг хүртэл орон нутгийн хариуцна гэдэг хуйланд байгаа гэдэг нөгөө сум нь хариуцдаг. Тэгээд угийн хөрдгүү төсөвтэй байсан бол бид нар ямар ч үс энэ жил зардал тал дээр нь бол 20-30% шийдчих чинь нөгөө төрийн ажил алба шуурхай явахтал чиглэж байгаа мөн гэжтэй. Нөгөө талдаа бас бид нэр
яг уул уурхай байхгүй өөрөлдгөөл хандив дэмжлэг тусалцаа олж орж ирдэггүй уул уурхай юм компани ажилддаггүй 10 сум байгаа даа. Одоо жишээ нь үлзийд Эрдэнэ цогт Джинст Богод гэх баянлаг баянгүй гэдэг юм гэх хүчлэнгийн ийм 10 сумуд дээр бол цэдрэгийн нөөц хөнгөний 8 сэдвийг болгож өгсөн. Нэмж өгсөн. Бас юун дээр бол уулуурхад сумдынхын зэрэг дргын үзрэнгийн 5 сэдвэр болгож өгч. Ерөнхий боловсролын сургуулиуд дээр бас бидний төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх арга хэмжээний зардал гэдэг 3 сэдвэрт бас тусдан тавьж өгч. Гэр төсөвдөр нь суулгаж өгч. Тэгээ энэ 3 сэдвэрийг яах хэрэгтэй юм бэ гэх зэрэг одоо нөгөө нэг хүүхдгийг тим аадр, ийм аадр, тетэн дөрөв аадр гэдэг л гачаалаас нь сургууль нь тэр төсөл хөтөлбөрийнхэн зардлаас тэр тодорхой ажил арга хэмжээгээ санхүүжүүлээд явна. Иймэрхүү одоо яг хүний хариуцлагатай холбоотой, санаачлагатай холбоотой төсвөрөнгийн их усур шаардсан ийм ажлуудыг бид нэр санхүүжүүлээд хэрэгжүүлээд явна. Төрийн алба агч нар энэ шиг нүүрүүлэхгүйгээр санаа зовхгүйгээр бас ажил төрлөө шуурхай хийх юм нөхцөл болцоог нь гэж хэлж байгаа. Бидний ирээдүйд ч бас хожим л та тэр ажил хөдөлгөөний шуурхай. Мэдээж төрийн алба гэчнээ шуурхай сайн байна. Төдийч нь л иргэдийн сэтгэл хангалуун байна. Тэгээ иргэд маань нэг алтан төрмийн өршөөгөл одоо сүү эдэнийхэн дэжиг өргөдөг. Тим одоо хүндлэлийг төр буцааж олж авах шаардлага. Тэхийн тулд өөрснөө хүнд үйлчилж чаддаг. Иргэнд үйлчилж чаддаг, асуудлыг шийдэж чаддаг. Тэгээд одоо энэ асуудалд орж ирсэн иргэн дээр юу ч байхгүй яа нэгээ суудаг биш болцсон хэрэгээр шийдэж явждаг. Тим чадвартай, ийм чадварцсан ийм л одоо төрийн байгууллагуудыг сум орон дотогт бий болгох шаардлага хэрэгцээ байгаа. Энэ зорилтууд бид нэг алхах шийдэж явна. Ирэх 2018 онд Баянгор аймгийг та хэрхэн болсон байна гэж төсөөлж байна? Ерөнхийдөө бидний одоо зорж байгаа зорилго бол өрийн хөтөлбөрийн одоо брендер гэх юм өрхөн зорилгодыг тодорхой заагаад өгсөн шүү дээ. Унган байгаль, экологийн төлөвт байдлаа хадгалсан, ажилтаа орлоготой иргэдтэй, тийм ээ. Экспорт чиглэлсэн үйлдвэрлүүлэгчгээ хөгжсөн. Тэгээд одоо хүний болон эдийн засгийн хөгжлөөр Монгол улсын тэргүүлэх 5 аймгийн нэг болно л гэж ярьж байгаа бид нар. Тэгэхээр зэрэг энэ 2018 онд одоо хэрэгжүүлэх гэж байгаа энэ үндсэн чиглэл төсвөр дамжуулаад бид нар энэ алхамдаа бид нар нэг шатаар 18 оны сүүлээр эдийн засгийн болон өрсөлдөх чадварын индексээр эхний 10 дотор багтаж орно. Үзүүлэлтүүд болж сайжраад. Тийм. Эхний 10 дотор багтана. 19 онд бид нэр 7-8 руу, 20 оны төвшөнд бол бид нэр Монгол улсын одоо эдийн засгийн болон хүний бол эдийн засгийн өсөлтөөр Монгол улсын зэрэгүүлэх 5 аймгийн нэг дотор зогсож байгаа. Ийм л зэрэг. За баярлалаа. Урлаг хүлээж авсан таны ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа та бүхэнд. Сансыг үлсэн сэтгэлчлэгч байх болтугай. Өрөөд бас болтугай. За баярлалаа. Баянгор аймгаас та бүхэндээ бэлтгэл хүргэдэг нэлээд зэг нэг аяар 7 оны хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсаа үзэж таарсан баярлалаа.